Улсын хурлын дарга инх бол өнөөдөр Мадр Эко хот төслийн ажлын явц байдлаа танилцлаа. Их Мадр бурхны хөшөө олон түүний хүрээлэн бий болох соёл урлагийн цогцлбор нь байгалийн үзэсгэлэнт газрын нэг болох Богдхан уулын өвөрт байрлах юм а. Эм нэгдэл сэргэн мандалт амар амгалан хөгжил дэвшлийн бэлэг тэмдэг болсон Их Мадр бурхны сүр хүчтэй уялдуулан тайлбарлавал энэхүү хот нь ирээдүйн хот буюу экологийн хотын үндсэн зарчмуудыг баримтлан доктортой нүүрс төрөгчийн ялгарал багтай байгаль орчин дээлтэй нийгмийн сайн сайхны төлөө хот байх юм а. Богдхан уулын өвөрт байрагдах олон улсын нис конгосны буудлыг нийслэл Улаанбаатартай холбох хурдны зам Мадр хотын урдуур өнгөрөхөөр төлөвлөгдөжээ. Тэрчлэн Монголын нутгаар дайран өнгөрдөг Орс хятадыг холбосон төмөр замч ирээдүйн хотоос холгүй байршилтай тул тус хоттой шууд холбосон төмөр замын өртөө барьж байгуулах өргөн боломжтой байна. Тий, Мадр хот бол бусад хотоос ялгаатай да. Одоо юу ч гэдгийг ямар нэгэн хот өөрийнхөө юугаар баригдсан байгаа шүү дээ, зорилгоор. Тэгэхээр Мадр хот бол шинэ Монгол улсын шинэ хот төлөвлөлтийн хамгийн жишг болох хэвээр, энэ бол эко байх хэвээр, энэ бол шашны аялал жуулчлал, энэ бол одоо олон олон ямаараа дэлхийд нэг номер, одоо одоогийн байдлаар Азад нэг номер анхны эко хотын сертификат, алтан сертификат авсан байна. Тэгээ энэ бол мэдээж энэ хотыг байгуулах тэр 10 20 30 жилийн туршид олон мянган монголчууд ажилтаа болно, дэлхийн олон орны хүмүүс ирж үздэг юм цэгэн болох хэвээр. Одоо бидний ард байгаа энэ хөшөө гэхэд бас л дэлхийд хамгийн өндөр болохоор ийм амбицтай хөшөө ирж байгаа. Тэгээд энэ метр бол монголчууд, Монгол улсын хүн амын өвсөлт бол дэлхийн бус улсуудтай харьцуулахад хамаагүй илүү байна л да. Зөвхөн сүүлийн 23 жил гэхэд 1 сая иргэн нэмсэн буюу 3.1-ээр нэмэгдсэн байна. Энэ хэмжээгээр бид олон хот барих хэрэгтэй байсан боловч одоо хүртэл нэг ч барьсангүй Монгол улс өөрөө. Мадр Эко шиг 3-4 хот бол баруун хэсэг, зүүн хэсэг, одоо төвийн хэсэг хаасайг бол баригдах хэвээр. Тэгээ энийг барих явцдаа монголчууд их олон юмыг сурч авах хэвээр. Бид нар одоо хот байгуулалтаар алдарсан Европ улс, тэр дотор Герман улсын хамаг сайн экспертүүд, архитекторуудыг авчиад ингээд гол юм хийлгэж штэ. Энэ бол хөрөнгө оруулагчид хинч байсан оролцох хэрэгтэй. Маш одоо ил тод явж байгаа юм төсөл байгаа. Их соён гэгэрүүлэгч анхдахор богод өндөр гэгийн зан озрын 17-р зуунд Мадр бурхны дүрийг 72 см өндөртэй урлан амьлуулсан их загварыг 75 дахин томруулан 54 м өндөр Мадр бурхны бие лагшныг орчин цагийн урлагийн бүтээл болгон 108 м өндөр сувган байгууламжийн хамт босгохоор Их Мадр төсөл амжилттай хэрэгжиж байна. Улсын хурлын даргаыг Мадр Эко хот төслийн ажлын явц байдлаа танилцах үеэр улсын хурлын гишүүн Одон Туяа, барилга хот байгуулалтын дэд сайд Байгальмоолон албаны бусад хүмүүс байлцлаа.